За, эрхэм үзэгч та бүхнийхээ ахуй хэрэглээний худалдаа авалтанд зориулсан мэдээллийг Болор дэлгүүрээс бэлтгэн хүргэж байна. За, тус дэлгүүр нь одоо бүх төрлийн торго, даав, бараа материалыг маш олон төрлийн сонголтоогоор буюу торгоны их орон болох одоо Ханзан хотоос монголчуудаа нийлүүлдгээр их онцлогтой юм а. За, ингээд эндийнх үзэгч та бүхний харж байгаачлан одоо торгоны их орон болох Ханзан хотоос энэхүү торго дурдаг монголчуудаа нийлүүлдгээр их онцлогтой юм. За, мөн дээрээс нь та бүхний бас сонголтонд маш ихээр одоо нийцдэг, тийм ээ. Энэхүү сайхан материалууд болох одоо хүр хорхон шүлсээр нэгсэн одоо жинхэнэ чанартай торгоноос гадна, за, пүүсүү, хадаастай жисчүү, за, энтгэг сайрын зэрэг одоо энэхүү бараа материалуудыг одоо худалдаалдгаар их онцлог юм а. Тэгэхээр эднийх бол одоо орон 7 цаг ирж байгаатай холбогдуулан нэг дээлийн торго худалдаж авах юм бол дээлийн өнгийг одоо сайхан бэлгэн дөх ийм сайхан бэлэгтэй худалдааг бас цөөхөн хоног явуулж байгаа учраас та бүхэн амжилт сонголтоо хийж, тийм, энэ олон сайхан материалаас бас одоо худалдаа авалтаа хийхийг зөвлөж байна. Тэгэхээр офисын хувцас, тийм ээ, охид хөвгүүдийн одоо пиджак, за, юу бүх байдаг. За, мөн одоо сайхан Монгол дээл хувцас, Монгол цамц гээд бүх төрлийн одоо хувцсны сайхан материалуудыг бол нэг дороос авах ийм сайхан боломжтой юм а. Мөн удахгүй болох гэж байгаа их хурсын баяр зориулсан одоо бэлгийн худалдаа, бичиг хэрэг, тийм ээ, одоо бэлэг дурсгал гээд хүүхдийн тоглоом гээд бүхэл бараа бүтээгдэхүүнийг нэг дор худалдаалж байгаагаар онцлог юм. Ингээд танд Болор дэлгүүрийн сонголтыг одоо үзүүлье. Болор дэлгүүрийн хүү хэн бүхний хэрэгцээтэй бараа бүтээгдэхүүнийг нэг дор маш олон төрлийн сонголттойгоор чанартайг нь сонгож хамгийн хямд үнээр худалдаалж байгаа юм а. Жишээлбэл, тус дэлгүүрт үзэгч та бүхний харж байгаачлан бүс бараа олон төрлөөр туслах материалууд, бичиг хэргийн бүтээгдэхүүнүүд, бэлэг дурсгал, гоёл чимэглэл, хүүхдийн тоглоомнууд олон төрлийн сонголтоороо гэр ахуйн бараа бүтээгдэхүүн, цахилгаан бараа, барилгын материал болон гар утасны сэлбэг, мөн жаазны үйлдвэргээд бүхэл төрлийн бараа бүтээгдэхүүн энхүү нэг дор төвлөрөн хамгийн хямд үнээр энхүү худалдаалагдаж байгаа юм а. Тус хамт олон торгоны их орон болох Ханзуу хотоос торгоо нийлүүлдэг бөгөөд хүр хорхон шүлсээр нэгсэн ориг торгоноос гадна Араб болон Индонез, Тайван, Энэтхэг, Вьетнам, Солонгос, Орос гээд орон орны даавнаас гадна Кашмир, Болдоо гээд бүх төрлийн даав байдгийг танд дуулгаж байгаа юм а. Хааж байхгүй дээлний өргөн сонголт үзэмжийг олон төрлийн сонголттойгоор энхүү Болор дэлгүүр танд санал болгож байгаа юм а. Мөн түнчлэн хурим найрын сар үргэлжилж байгаатай холбогдуулан эрэгтэй эмэгтэй маш гоё загварын Монгол дээлний сонголтыг ч мөн тус хамт олон санал болгож байна. Авсан хүндээ нүнжигтэй, өмссөн хүндээ эдэлгээтэй, өөр хаанч байхгүй чанар сайтай олон сайхан материалууд Болор дэлгүүрт нэг дор хямд үнээр худалдаалагдаж байгаа юм а. За, бас нэгэн сонирхолтой мэдээллийг та бүхэндээ дуулгахад Болор дэлгүүрээр та үйлчлүүлж худалдан авалтаа хийхдээ өсөн дэвжихийн одоо бэлэгдэлтэй байдаг. За, амар амгалан, тийм ээ, энэ бүх зүйлийг одоо бэлэгдэж байдаг. Энэхүү одоо амьд матрыг бас үзэж, тийм ээ, сайхан одоо энерги авч гарах ийм бас одоо орчин нөхцөлийг бүрдүүлэн Болор дэлгүүр энэхүү одоо худалдаагаа явуулж байгаа юм байна. Тус дэлгүүрийн хаягийг та сайн тогтоогоод аваарай. 6 дугаар бичил хорооллын аркны ертөнцийн зүгээр баруун талд бичлийн зам дагуу Болор дэлгүүр байрлаж байна. Харилцах утас 95 21 69 11, 96 65 61 21. We got too close to